Сайн байцгаана уу? Сайхан надаас гаж байна уу? Тулгуур төр байгуулагдсны 2231 Их Монгол Улс байгуулагдсны 816 жил Ардын хувьсгалын 100 101 жилийн айн халуун мэндийг хүргэе. Наадам бол монголчууд бидний хүсн хүлээдэг түүх соёл өвлөмжлөлөө хоч үйдэ өвлөлөн үлдэх чухал ачаал бүрдэлтэй оюуны өв юм аа. Энэ утгаараа ТВ-с телевизийн баг хамт олон улсын баяр наадмыг орон даяар шууд дамжуулан хүргэдэг бөгөөд энэ удаа ч гэсэн энэ уламжлалын дагуу Ардын хувьсгалын 100-101 жилийн ойн баяр наадмуудыг хүргэж байна. ТВ-с телевизийг шимтэн үздэг үнэн чих үзэгч та бүхэндээ Ардын хувьсгалын их ойн баяр мэндийг баярын мэндийг хүргэе. Та бүхэн сайхан надараа.